Энд гişм юм яач. Сайн байна уу та? Чуулган ихэлсэн байна. Та хоцорсон байна шүү дээ. Уусаа би хоцортой шүү дээ. Тий. Одоо сар шинтгэхэд юу ч очихгүй байх шүү дээ. Та энэ дүнжин гарах хутлаа энэ дээр юу хийж байгаа юм? Гутлаа. Одоо сар шинтгэхэд сар шинийхэн гоёлын хутлыг авъя да одоо энэ чинь. Уусын ур дээр гişүүд байхгүй хөөс тээ. Бүгд эндээс хутлаа авдаг шүү дээ. Тий. Нийт вэ нийт вэ? Сар шинийн гоёлын гутлаа Алтан Синдрээс.